Synology-гийн NAS-ыг хэрхэн камерын системд ашиглах вэ гэдгээр танилцуулъя. За, Synology-ын 50-ны 2000 онд яг энэ NAS чиглэлээр бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байгуулагдсан компани байгаа. Одоо дэлхийд даяарын яг NAS-ын чиглэлтэй үл одоо 3 сая ширхэг NAS-ыг одоо үйлдвэрлэн борлуулж түгээчээд байгаа компани байна. За, рейтингийнхээ хувьд бол яг энэ дунд ангилсан NAS бүтээгдэхүүн үйлдвэрлэлээрээ одоо дэлхийд дээр номер 1 брэнд байгаа. За, өрсөлдөгч гэх юм бол одоо EMC, NETAP, QNAP гэх мэтлэн брэндүүд бас байдаг байгаа. За, 2016 оны Tech Tarak-ийн судалгаагаар бол Synology брэнд нь бол яг энэ дунд түвшний NAS бүтээгдэхүүн үйлдвэрлэл ранкара бол одоо номер 1-т ангилагдсан байгаа. За, 2-т нь HP, 3-т нь NetApp, 4-т нь EMC, 5-т нь Dell гэх мэтлэн ингээд NAS мэдээлэл хадгалах бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг брэндүүд байна. За, хяналтын камерын системд NAS-ыг хэрхэн ашиглаж болох вэ tie? Одоо бүтээгдэхүүнийх нь ангиллаар нь хараад үзэх юм бол 5-8 ширхэг одоо камер одоо холбож ажиллах үед бол одоо доорх энэ одоо DS416 гэх мэтлэн энэ модулууд бол тохиромжтой юм байна. 8-аас 16 ширхэг камер ашиглах үед бол одоо арай дунд ангилсны RS816, DS416 гэх мэтлэн энэ модулууд нь тохиромжтой юм байна. 16-аас 40 ширхэг камер ашиглах үед бол одоо арай том загварууд уу 24-16 гэх мэтлэн ийм загварууд тохиромжтой. За, 40-оос 90 ширхэг камер ашиглах үед бол одоо ийм дээрх бүр модулууд нь ашиглахад тохиромжтой гэж зөвлөмж өгсөн байна. За, 90-с дээшээ болох юм бол мэдээж нөө centralized management гэдэг системээр нь дагуу өргөтгөхөд ашиглаад явах боломжтой. За, тэрний дагуу дараагийн слайдуудаар ярих болно. За, surveillance буюу хяналтын камерын системтэй бид нар одоо NAS-ыг хэрхэн үр ашигтайгаар зохицуулж өөрсдийнхөө хэрэгцээнд тохируулж ашиглах вэ? За, NAS-ыг энэ хяналтын камерын системд ашигласнаар тухайн NAS системд өрчин хяналтын камерын систем зориулсан одоо манайхны хэл зэнснаар бол NVR гэж ярддаг. NVR-ийн функцийг агуулсан Surveillance Station гэдэг ийм програм байна. Энэ програм нь өөрөө л browser based одоо гар утсан зориулсан, компьютер зориулсан, компьютер дээрээс бол одоо browser-оос хандаад орчин гар утснаас бол гар утсныхаа Surveillance Station гэдэг програмыг ашиглаад орчин. Тэгээд дурын байдлаар одоо яг NVR дээр одоо хандж байгаа шиг хандаад одоо хяналтынхаа камер руу хандаад бичлэгээ лайв үзээд за playback хийгээд явах боломжтой. За, энэ Synology-гийн NAS нь бол одоогор бол 4700 орчим төрлийн камеруудыг одоо дэмждэг байгаа. За, энэ 3000 гээд дараа хөгжсөн тохиолдсон байна. Дараагийнх дээр гарах байх. За, Synology-гийн NAS-ыг одоо хяналтын камерын системд яг юм NVR-ийн оронд ашигласнаар ямар давуу талтай юм бэ? Ер нь бол за, мультитаскинг одоо үйлдэлүүдийг хийх боломжтой. Дээрээс нь smart search, analytics нь бол маш хүчтэй. За, дээрээс нь event link-ийн action-ер бол янз бүрийн notification бүх юмыг одоо хийх боломжтой байгаа. За, central management system чинь тий, за, түрүүн дээр жийснаар 90 камераас дэшээ ч юм уу одоо 4-5000 камер болоод ирэх юм бэл яаж ашиглах вэ гэх юм бэл одоо түүний тэр олон NAS-уудыг нэгтгэж гад одоо нэг дороос үдирдэад төвлөрсөн нэг цэг дээрээс үдирдэад 20 салбартай компани ах юм бэл одоо хориулан дээр нь одоо нэг нэг NAS тавиад төв дээр нь нэг NAS тавиад тэрнээсээ бүх 20 ширхэг NAS-аа үдирдэад одоо хяналт хандалт бүх юмыг зохицуулаад хийх боломжтой байгаа. За, мөн дээрээс нь одоо NAS-ыг ашигласнаар нэг давуу тал нь бол тухайн байгууллагын одоо хяналтын камерын систем бол одоо маш чухал дата тооцоулдаг байгаа. Одоо дор хаяж одоо 1 сараас доошгүй хэмжээнд одоо хяналтын камерынхаа бичлэгийг хадгалж хэрвээ ямар нэгэн тийм болцшгүй аюул бас бол ер нь одоо хулгай зэлгийг юм тэр гарлаа гэхэд буцаагаа тэр камерынхаа хяналтын системийг шүүж түүнээсээ одоо мэдээллийг авч одоо ашигладаг байгаа. Тийм учраас тэр дата бол одоо маш чухал байдаг.
зарим байгууллагууд бол одоо сүүлийн 1 жил 2 жил хүртэлхээ за зарим нь бүр хизээч бас тухааргүй ингээд хадгалаа явдаг. За мэдээж анхлын камерын системийн өгөгдөл бол дандаа нөгөө видео өндөр чанартай аудио видео дата явдаг учраас маш их хэмжээний зай эзэлдэг. За тийм тохиолдолд бол одоо өндөр хэмжээний тийм мэд бичлэг хадгалдаг тийм төхөөрөмжүүд шаарддаг. За энэ дээр үл яг юм NAS төхөөрөмж маань өөрөө мэдээлэл хадгалах чиглэлээр яг зориулагдсан бүтээгдэхүүн болохоор маш их тохиромжтой. За мэдээж энэний давуу тал нь өргөтгөх боломж дээрээс нь маш том хадгалах багтаамж зэрэг байгаа. За дээрээс нь нэмээд нэг боломж нь одоо хэрвээ тухайн хадгалж байгаа одоо маш их дата гэж хадгалж байгаа төхөөрөмж өвдөрсөн тохиолдолд бол одоо high availability гэж ярьдаг. Хоёрдогт төхөөрөмжийг суурлуулад эхний төхөөрөмж өвдөрвөл дараагийн төхөөрөмж төр автоматар одоо дата нь хадгалагдаад байж ах ийм solution байдаг. Энэ бол одоо хоёр зэрэг манайх нөгөө нэг хэлгийн redundancy гэж ярьд юм да. Тийм байдлаар бас ашиглаад solution гаргаад ингээд шийдэд явах боломжтой. Тэгвэл мэдээлэл илүү найдвартай. Одоо нэг төхөөрөмжийн өвдөрлийг хадгалах төхөөрөмжийн өвдөрлийг хэд хоёр дахь төхөөрөмж дээр мэдээлэл нь найдвартай үлдээд тухайн байгууллагын дата бол бүрэн одоо найдвартай хадгалагдлаа гэсэн үг ээ. За surveillance station гэдэг эдний яг камер зориулсан програм байгаа. Энэ нь бол одоо за RTSP stream хийх боломжтой, multicast хийх боломжтой, янз бүрийн одоо alert болон alert мэдээллүүдийг одоо эзэндээ хэрэглэгчдээ өөрт нь одоо харуулах мэйлэр илгээх одоо янз бүрийн боломж байгаа. За central management гэж ярьсан тийм 5000 хүртэлх камерыг одоо нэг дороос үдэрдэ тэнаад ингээд олон салбаруудыг нэг дороос үдэрдэ явах боломжтой. За multiple одоо volume record хийх боломжтой гэх мэтлэн давуу талууд байна. За мөн дээрээс нь одоо хамгийн том давуу тал бол одоо RAID системийг тохируулах боломжтой. Тэгснээр одоо hard disk эвдрэх одоо түгээмэл проблемуудаас одоо сэргийлэх боломжтой. Мөн дээрээс нь cost effective те илүү тийм хямд одоо чип шийдэл байна. За дээрээс нь 1440 терабайт хүртэл одоо нэг storage-ийг өргөтгөх боломжтой. Ингэснээр бол одоо жижиг дунд байгууллагууд юм бол одоо бараг хязгааргүй гэж хэлж болох үстэй. 10-20 жилийн дата мэдээллийг бол одоо хадгалах бүрэн боломжтой. За pre-central management system буюу энэ бол central management system гэдэг нь үнгүү систем. Энэ нь одоо 5000 хүртэлх камерыг бол одоо нэг дороос үдэрдэт хийнад явах боломжтой. Тэгэхээр 50000 камер гэдэг нь маш томтой. Одоо 20 салбартай компани байлаа гэж бодоход салбар бүр дээрээ 10 камертай бол нийтдээ 200 камер болно. За 200 камерыг гэдрүүл одоо энэ централ менежмент систем дээрээсээ үдэрдэт төвөөсөө админын үдэрдэт явах боломжтой. За автоматар одоо бэкап хийх боломжтой. High availability input output module. За нэг бас integrated to up to 4700 камер гэдэг нь болохоор нийт одоо 4700 камертай одоо үйлдэж ажиллах боломжтой. 4700 одоо өөр брендийн төрөл бүрийн модулийн камер үүсгэсэн үү. Тэгэхээр энэ үйл дэлхий дээр одоо байгаа ерөнхийдөө камерын бүх брендүүдийн одоо камеруудтай одоо зохицож ажиллах бүрэн боломжтой гэсэн үг байна. За боломжууд нь хэмбэл live одоо тухайн агшинда live view хийгээд ороод үзэж болно. За мөн screen layout customize хийж болно. Ийм апптай үйлдүүлж болно. За буцаагаад нөгөө хадгалагдсан дата бичлэгүүдээ сэргээж одоо playback хийж үзэж болно. За янз бүрийн access control юм тохируулж болно. За энэ access control гэдэг дээр нь дараа нэрнэ. За central management system-ийн боломж бол 50000 хүртэлх камерыг. За дээрээс нь одоо янз бүрийн хөдөлгөөн илэрлээ. Ямар нэгэн камерт одоо шүнд донд ноцтой мэдээлэл илэрлээ. Нэг төр ихдүүл мессежээр, эсвэл мэйлэр, эсвэл аппликейшн дээр ингээд одоо 24 цагаар жижигүүлдэг харуул хамгаалтын хүмүүстэй дээр ингээд автоматар дэлгэцэн дээр ингээд мэдээлэл notification мэдээлэл харуулах төр боломжтой юм байна. За одоо нэг дэлгэцэн дээр ихэд одоо шинэ 64 чанелыг нэг дор ингээд харуулах боломжтой. Алертын панел нарагдж байна. Analytics tool-ууд нь байж болно. Rotation гэдэг нь play хийх боломж байна. Ийм app-тай үйлдүүлэх, patrol хийх боломж гэх мэт ийм боломжууд бүгд эрэ байна.
За мөн одоо буцаагаад нөгөө хадгалагдсан одоо рекорд хийсэн датагаас буцааж үзэхэд одоо календарьар нь сэрч хийж болж байна. За sync sync non sync mode байна. Play premier нь play хийж болж байна. За smart search гэдээ бас боломж байна. Илүү ухаалагар илүү хурдан хайх те. За optimization хийх те. Одоо бичлэгүүдээ илүү тийм өндөр түвшинд илүү тийм баг багтаамжтайгаар одоо optimization хийгээд за authentication support гэдээ одоо салбар бүр дээр байгаа одоо камеруудыг үл жишээ нь одоо тухайн салбарын хүн л харна. За гихсэн мөртлөө төвдөр нь бол одоо төв офис дээр нь салбар бүрийнхээ камеруудыг бүгдийг нь харах боломж гэх мэт л нөгөө эрхийн түвшний зохицуулалтыг бол одоо ямар ч байдлаар зохион байгуулж болно. Салбарын харуул хамгаалалт ажилтнууд зөвхөн тухайн салбар дээр байгаа 10 камера одоо жишээ нь хянах эрхийг өчтдөг. Төвдөр байгаа харуул хамгаалалт нь одоо бүх салбар дээрх одоо 20 салбарт байлаа гэхэд хориулангийнх нь одоо камерыг одоо хандах боломжийг одоо жишээ нь тухайн хүнд юзерний пассворд эрхийнхэн тусламжтайгаар юм олгох боломжтой гэсэн. За централ менежмент систем гэдэг түр маш олон дурдсан тий. 50,000 камерыг одоо нэг дор оруулж ирээд одоо ингээд үдэрдэх боломжтой. За өөрөөр хэлбэл 300 ширхэг нас одоо хадгалах төхөөрөмж 300 салбар дээр одоо нэг юм нас төхөөрөмж байрлуулаад тэдгэрийнхээ төвдөрөө одоо нэг том нас системтэйгээ үйлдүүлж холбоо. Тэгээд төвөөсөө бүгднгийн зэрэг үдэрдэад төвдөрөө ирэх одоо хэрэглэгчдийн хандах ирэх юмнуудыг тохируулж өгөөд одоо нэг салбарын ажилтан бат гэж байлаа гэхэд тэр бат зөвхөн тухайн салбар руугаа хандах эрхийг одоо жишээ төвөөс нь олгож өгөө. Тэгэхэд тэр хүн одоо эрхээр ороход зөвхөн төвийнх нь тухайн салбарын 10 камер нь харагдаад за арай илүү эрхтэй менежер төвшний хүн байх юм бол одоо өөрийнх нь хариуцдаг 5 салбар байлаа гэх юм бол тэр 5-ынхаа одоо 50 ширхэг камерыг хандах ч гэдэм юм уу тийм ийм эрхийн түвшний зохицуултуудыг маш өндөрөөр хийж өгөх боломжтой. За дээрэс нь одоо 50,000 ширхэг камер одоо жишээ нь байлаа гэж үү. 20 салбар дээр одоо нэг салбар дээр нь одоо жишээ нь 250 ширхэг камер байлаа гэж бодох юм бол ойролцоогоор 50,000 камер болж байна. Тэгэхээр тэр 250 камерын одоо жишээ нь хадгалах одоо датаг одоо тэр салбар дээр хадгалах маш удаан юм. Олон хугацаанд урт хугацаанд ингээд хадгалахаар одоо дата нь маш их болдог. Тэгээд тэр салбар дээр одоо жишээ нь байх юм бол аюулгүй найдвартай байдал нь одоо бас тийм сайн биш байдаг. Тэхэнгүүд төрөөгөө одоо жишээ нь бэкап хийх, төв дээр одоо нэгцэн систем дээр одоо энэ датагийн цуглуулах шаардлага гардаг. Ийм үед бол одоо видео контентийг ингээд аудио видео юм контентийг ингээд төрөөгөө одоо хуулангууд маш их тийм өндөр их хэмжээтэй дата учраас сүлжээний бэндвидийг маш их эзэлдэг. За тэгэнгүүд энэ дээр хамгийн том давуу тал нь одоо жишээ нь салбарынх нь төв систем дээр салбарынхаа системүүдийг одоо бэкап хийх таймын скежюл хийгээд тавиад өгч болно. Жишээ нь шөнийн цагаар одоо жишээ нь салбар дээр байгаа нас төхөөрөмж нь одоо нэг ойролцоогоор сарынхаа тухайн сарынхаа нэг бичлэгүүдийг хадгалаад тэрнээс одоо хуучирч байгаа бичлэгүүдээ төрөөгөө одоо бэкап хийдэг ч юм уу ийм байдлаар зохицуулж өгч болно. Тэгсэн тохиолдолд бол одоо скежюл тавьж өгөөд шөнийн цагаар одоо нөгөө интернетийн сүлжээ ч юм уу дотоод нөгөө салбар төвийнхөө хоорондох сүлжээ ингээд ажилтнууд ажиллаагүй амарчих цагаар видео контент датага ингээд хуулах тийшээгээ төрөөгөө одоо шилжүүлэх байдлаар зохион байгуулж өгч болно. Ингэх юм бол маш их үр ашигтайгаар өдрийн цагаар одоо хамаа намаагүй дата хуулангууд маш их нөгөө ажилтнууд ажиллаж байх үед одоо сүлжээ унгах ч юм уу тийм асуудал их гардаг. Тэрийг бол одоо шийдэж өгөх нь давуу талтай бас байгаа. За түрүү хэлжсэн notification дээ. Notification-ыг бол mail-ээр, SMS-ээр, за application дээр өөр дөр нь гэх мэтлийн янз бүрээр ингээ харуулж болно гэж байгаа. А за эрхийн түвшин сая ярьж байна тийм. Active Directory-тэй холбогдоод ингээ хэрэглэгчдийг шууд өссөн байдлаар одоо эрхийн тохируулчих боломжтой. Салбарын хүмүүс салбарынхаа зөвхөн камеруудыг харах. За төв офис одоо бүгдийг харах хэрэгтэй юм бол одоо бүх камерыг харах ч гэдэг юм уу тий. Энийг бол одоо role based access control гэж ярьдаг да. Тийм байдлаар одоо зөвхөн тохируулж боломжтой гэсэн. За одоо тэгээ Synology-ийн одоо NVR-ыг жишээлбэл одоо яаж одоо сонгох юм бэ тий. Яаж одоо өөрийнхөө камерын системд одоо ашиглах яг аль модель загварын тохиромжтой вэ гэдгийг сонгох вэ гэдгийг одоо харуулъя.
За энэ байна тийм. Жишээ нь танай байгууллага одоо за 30 ширхэг камертай гэж бодъё л да. За 10 ширхэг камертай. За датага одоо хэд хоног хадгалах юм? 30 хоног одоо хадгална гэж бодъё. За resolution одоо ямар бах юм? За 1080 гэж бодъё гэж бодоход. За 30 фрейм гэж бодъё. За энэ 3 мегагч та одоо. За тэгээд хайхад одоо энд жишээ нь таарах одоо жишээ наас нь ингээд гараад ирж байна. Максимумда энэ үл одоо 40 ширхэг камерыг дэмжих боломжтой. Танах одоо 10 камертай байлаа гэхэд цаашдаа 40 болгож өргөтгөх боломжтой. Максимум терабайтын боломж нь 70 терабайтыг авах боломжтой. За тоотал фрейм нь 300 фреймийг одоо нэгшин дамжуулах боломжтой гэдэг ч юм уу тий. За тэгэнгүүт танай байгууллагын одоо яг дата нь бол за яг стримийн үндсэн боломж нь бол одоо за стрим дамжуулах үндсэн одоо bandwidth бол 192 мегабайт одоо энэ 10 камерт чинь шаардлагатай. За нийт 1 сарын хугацаанд одоо дата гадаглахад бол нийтдээ 62 терабайт хэрэгтэй байна. Тэгэхээр 62 терабайт багтах хэмжээний ийм дата NAS авахын тулд та одоо жишээний максимумда 70 терабайтыг агуулах боломжтой. Энэ NAS-ийг одоо сонгол зүгээр байна. За цаашлаад илүү хэрэгтэй бол максимумда 90 терабайтыг агуулах боломжтой. Энэ байж болно гэх мэтлэн ингэж сонгож болж байна. За тэг цаашаа вэ. За модулийг сонгохыг бол би сая хэлээд өгсөн. Програм дээр оруулаад. За жишээ одоо Synology NAS-ийг ашигладаг газруудыг одоо жишээ дүртий. За жишээ нь энэ топ одоо сим хагас дамжуулагч үйлдвэрлэгчтэй TSMC гэдэг энэ компани бол одоо 40 ширхэг юм 3614 гэдэг ийм загварыг ашиглаад 1000 ширхэг одоо камерын лицензтэйгээр 1000 ширхэг камера одоо ашиглах юм байна. Тэдний компани бол ойролцоогоор 1000 ширхэг камер дээр одоо жишээлбэл 40 ширхэг юм хадгалах төхөөрөмжийг салбар бүр дээрээ тавиад тэгээд төвөөс өдөртөх байдлаар ашигладаг юм шиг байна. За энэ дээр яг харагдчихээн тий. Одоо камер энд 200 камер байла. Энэ салбар дээр 200 камер, энэ салбар дээр 200 камер, нийт 600 камер байх юм бэл ингээд салбар бүр дээр байгаа одоо камеруудыг одоо төв юм централ менежмент нэг юм 3614 дээрээс өдөртөөд за бусад дөрвөн ширхэг одоо 3614 нь бол одоо бичлэгийн одоо AMR болоод энэ нэг ширхэг одоо 3614 нь бол одоо яг нэг централ менежмент систем нь болоод эндээс бүх юм өдөртөөд ингээд явах нэ. За тэгэнгүүт энэ дээр бол одоо PCI Corridor Format гэдэг ингээд камеруудыг одоо бүхэл боломжуудыг одоо ашиглах боломжтой байгаа та. За коридор формат гэж байна тийм энэ бол одоо коридорын түвшнийг одоо коридор орчныг одоо яаж хэвтэх нь хамгийн боломжтой төлбөрээр харуулах уу илүү зайтал байгаарсан байдлаар гээд харагдчихээн. За PCI гэдэг тийм тухайн орчны талбайг одоо бүх одоо орчныг нь яаж 360 градусаар ч юм уу харуулах уу гэдэг байдлаар харагдчихээн. За дараагийн жишээ бол одоо 50.4 телеком оператор GT. За эднийх бол 85 ширхэг ийм NAS-ыг одоо 550 камерын лицензтэйгээр ашигладаг юм байна. За төв дээрээ бол одоо 18.016 гэдэг ийм загварыг ашиглаад салбарууд дээрээ бол та бүхэн харж байгаа хараа ийм жижиг загваруудыг ашиглаад салбарын камерууд бол салбарын NAS-ууд бол ерөнхийдөө тухайн салбар дээрээ цөөхөн камер байдаг учраас тэднийгээ зөвхөн тухайн өдрийнхөө бичлэгийг эсвэл сарын бичлэгийг хадгалаад үлдсэн бичлэг нь тэрнээс хойшх бичлэгийг төв рүүгээ дамжуулах байдлаар одоо шүний цагаар ч юм уу дамжуулах байдлаар ашиглах илүү тийм ашигтай юм efficient шийдэл болж байгаа маа үр ашигтай. За энэ одоо сүрлүүлтийнх нь яг deployment module нь deployment catalog нь харагдчихжээ тий. Салбар дээр бол одоо жишээний юм жижиг загваруудыг тавиад эднэрийн чинь нөгөө одоо хадгалт тухайн өдрийнхөө бичлэгүүдийг зөвхөн хадгалаад тэгээд төв рүүгээ одоо энэ систем рүүгээ дамжуулах ингээд л одоо ойролцоо 300 мегач юм уу сүлжээ байхад л хангалттай ингээд төрөөгөө дамжуулчихжээ тий. За төвдөр нь олонгод үл илүү тийм том юм NAS байна. Энэ дээрээсээ одоо жишээ нь энэ эдний HDMI хөргөгчийг ашиглаад юм видео бол буюу юм олон дэлгэцийг нэгтгэхэд тэрэн дээр одоо бүх одоо хідэн зум камеруудаа ингээд нэгтгэхэд төвөөсөө өдөртөө ашиглаж байна. За
За тэгэнгүүт энэ bandwidth одоо сүлжээний хурд мордыг бол одоо маш их одоо хэмнэж байгаа юм гоё шийдэл харагдаж байна. За Synology NAS-ыг одоо ингээ хараа. Rackend одоо байршуулсан байгааг харуулж байна тий. Rackend одоо иймэрхүү байдлаар харагдаж байна. Тэгэхээр цааштай одоо scalability буюу тий өргөтгөж байгаа боломж нь бол одоо нэг тавиад цаашаа 10 20 болгоод ингээ өргөтгөхөд явах юм бол тэр нь одоо багтаамжинд түрүүлсэн нэг NAS-ыг одоо өргөтгөхөд ойролцоогоор 1440 тера хүртэл өргөтгөх боломжтой гэж. За ED Hospital гэдэг энэ ярьж байна. Бас дараагийн жишээ 320 камерад ашигладаг юм байна. 6 ширхэг юм 3614-гэд NAS-ыг ашигладаг юм байна. За энэ бас л нөгөө TV wall гэсэн хэлбэрээр олон дэлгэцийг нэгтгэхэд 360 ширхэг камера бол одоо бүгднгийн одоо дэлгэцэн дээрээ харуулад одоо нэг зэрэг нэг дороос удирдах юм. За гэтэл энэ дээр яг л нөгөө централ менежмент буюу төвөөсөө удирдах яг нэг NAS-аа сонгож аваад бусдын болонгууд ерөөхдөө дандаа 60 камер 50 камер гэдэг камеруудаа хуваагаад ингээд хадгалах систем байдлаар зориулаад нэг ширхэгээр бүгдийг өдөртөө тавьж байна. За дараагийн нэг давуу тал нь те Synology-ийн NAS бол зөвхөн одоо энэ NVR-аар ашиглахаас гадна одоо энэ IP камер систем ашиглахаас гадна өөр одоо mail сервертэй ашиглаж болж байна, active directory-оор ашиглаж болж байна, web сервереэр ашиглаж болж байна. Ингээд давхар бусад системүүдээрээ бас ингээд ашиглаад явах юм бэл илүү тийм үр ашигтай тийм шийдэл бол чадна. За одоо package center гэдэг энэ дэдлийн гарч нарахдаггүй package center-ээр ингээ ашигла боломжтой. Энэ package center дээрээс үл одоо энэ харагдчихын surveillance station гэд зөвхөн энэ програмыг татаж явуулгаал саяны NVR-ын бүх үйлдлүүдийг одоо хийгээд явах нэ. За live demo-г би одоо үзүүлье. За лайв демогийн одоо ингэж хараад үзүүлээ. За та бүхэн веб дээрсэн за лайв уншиж байгаа хооронд нь за жишээлбэл одоо эндээс NASA одоо жишээ сонгох юм ямар NASA сонгох юм жишээ 12 байн NASA сонглоо гэж бодъё те. За модельөө сонгочий. За юу сонгох юм бэ? Таны одоо ашиглаж байгаа камер чинь одоо жишээ нь Synology-гийн NAS-тэй яг тохирох уу, тохирохгүй юу гэдгийг та эндээс ингээд үзчих болно. Энд дээр одоо тохирох брэндүүд нь байгаа. За хэрвээ та одоо Axis-ийн камер ашигладаг бол тийм. Axis-ийн одоо аль аль модулийн камерууд нь одоо энэ дээр тохирох юм бэ гэдгийг ингээд гараад ирнэ. Ерөнхийдөө Axis-ийн бол одоо жишээ нь бүх камерууд юм байна. Одоо ашиглах бараг боломжтой байна. За дараагийнх нь одоо жишээ нь Vivotech-ийн камер ч юм уу ингээд байлаа гэж үү. За манайхны хамгийн их ашигладаг одоо Hikvision-ийн камер одоо жишээ нь байна. Hikvision-ийн камер хэмэл одоо. За бүгд хараад ирчихин тий. Одоо эндээс ингээд бүх л одоо камерууд бол одоо энэ дээр боломжтой. Synology-г надад ашиглах боломжтой. Дэрэс нь одоо motion detection гэдэг ингээд боломжуудын ингээд фильтр хийгээ шүүх юм бол тэр нь тохиромжтой камерууд нь бас ингээд гараад ирнэ. Автофокус хийх боломжтой юу гэтэр гээд ингээд явах юм бол 445 камераатай жишээлбэл гарч ирж байна. За live маань орсон байна. За одоо package center гээд байгаа тий. За эндээс одоо жишээ нь package center дээр package center-эс нь гэж ороод за энэ дээр одоо суулгацсан байгаа програмууд нь харагдчихээн. За эндээс одоо жишээ нь түрүү хэлсэнтэй surveillance station гэдэг ингээ хайхаар за энэ суулгаагүй байна тий. Одоо шууд install гэдэг ингээ суулгачнаа. За surveillance station ингээд суулгаад тгээ шууд ашиглаад явах боломжтой байгаа. За манайхны мэдхээр бол одоо энэ яг package center гэдэг нь нөгөө App Store, Play Store төр шиг яг адилхан гар утсан дээр одоо нөгөө програм сонгож суулгадаг шиг энэ дээрээс боломжтой бүх програм ингээд
суулгаад үнд хөлбөр өгөө юм чинь ингээ ашигла явах боломжтой. Жишээлбэл веб сервер ашиглавал та веб стейшн гэдэг програмыг суулгаад за дээр нь өөрийнхөө нөгөө байгуулах веб хуудсны бичсэн програм юм аа. Үгийн за ингээ суучлаа тий. Суучингууд нь та энэ дотроос одоо ингээд за энэ дотор нэмэгдээ ороод ирчихээн за энийг нээнэ. За сөрвөлийн стейшнтэйг танилцъя. За веб бисэд юм те IP камеруудыг ашиглах гэр болно офстой юм. За ийм байдлаар харагдчихээн да. За яг л нөгөө камер системийн програмтай яг адилхан бүх боломжууд нэг агуулгдсан систем байгаа. За камерынхаа за энэ веб стейшн очлоорой юу? Сөрвөлийн стейшн маань өөрөнгө ингээ харагдчихээн. За энэ дээр IP камеруудаа ингээ нэмээд өчнө. Хэрэглэгчдийнхээ архивуудыг үүсгээд өчнө. Снэпшот за нөгөө хадгалагдсан бичлэгүүдээ эндээс буцаага сэргийгээд үзчихвэл смарт серч гэх мэтлэм бүх бол